Зохиолч дондгийн цэвэг мэт. Хос тогруу өгүүлэг. Давын өнгөрт аг нүдэлж, нөмөр газар хөх яргуй товчилсан цаг. Хүйтэн холдож, дулаан ойрцсон хаврын нэгэн өглөө. Уудам талыг хөндлөн огтлсон урт сайхан замын дэргэд хос тогруу нисэн ирж буулаа. Тэднэрийн өнг зүсэнч ижилхэн, том жижигэнч адилхан, бодвол эгчдүү байлтай, эсвэл анд нөхтөж байж болзошгүй. Амраг хоёрч байж мэдхийм. Ямар боловч энэ хоёр алс холын аян замын бартаг хамт туулж, анх төрсэн газар өндөг байхаас эхлэн өсөж бойдсон өлгийн нутагтаан иржээ. Үүрийн цагаан гэгээ тусч буй өргөн талаас тэнүү юу байх вэ? Алсын бараа тодорхон сонхон, сэтгэл тэнийм уудам сайхан. Тэртээ нүдний үзүүрт уул үүл уулзан золгоно. Түүнээс нааш бууралтан долгилж дуугүй дүнсийн цэлэлзэх их хөндийн айлуудаас хөхөт суунаглан. Замын дэргэд саяхан буугаад орчин тойрныг сонирхон ажих хос тогрууг өхөр огт нь үзмэгцээ хуён дээрээ гарч час час эсгэрхэн. Хөөй нөхдөө, яасан инээдэмтэй амтд вэ? Хүзүүн тохигор хөлн динжгэр юм, хараач үзээч тамина гэх шиг. Холын дорн зүгт эхлээд дээд хүрээн, дараа нь талбийн аажмхан сухуйсаар өглөөний нарам мандаж, улбар шар туяаган орхны их хөндийг гийгүүлэх үйс салих сэвэлзэн хөдөлж, өвлийн турш бутны ёролд унтсан бужигар хазар өвсийг сэрвүлэв. Өнгөрсөн намрын хөгшин хазар өвс өнхөрн тонгорон ирэхэд хос тогрууд юу болох нь вэ гэсэн шиг хэртхийн цачиж ийш тийшээ харуулдавч, өвсн толгой намилзан хийсэх их талын уудмыг өмнө газар олон дахин үзсэн далайн давлгаа луга адилтгаж хэдэнтэй бие биеэн дуудалцаад нам тайван болж алхалав. Удалгүй айлын хонин сүрэг бэлчээрлэж, хончин хүүхэд түүнийг даган гарахыг мань хоёр үзэхдээ найднын зоныг дэрчгэр чихт биш байгаа та гэж бодовч, одоо бид нис чадна, чамд дахин баригдахгүй гэсэн шиг жигүүрийн дэлгэн сэгсэрч дэгэн догн самнана. Өглөөний наран өндийн өндийсөөр нилээд дээр гарахын сацуу морьтой хүмүүс хөсөхтэй аянчид ойрох замаар цовж эхлэвч, тэрхүү хос тогруу ер тайван. За да, ийм юмс явдгал юм гэсэн байдалтай нахис бөхс алгалан өвсний үр буурцаг тоншино. Эх нутагтан ирснээс хойш энэ метр өдөр хоног олныг өнгөрөвлөв. Тэрэгтэй тэмээтэй аянчдаас айх сэжгэлэх нь огт үгүй. Харин замын дагуу улаан тоос хадаасан учир дүрсгүй хурдан дөрвөлжин хар юм хаая давхин өнгөрөхд баахан зэвүүцэж, толгой өргөн удтал ажиглах бөгөөд хэрв тэр гайхал хитрхи ойртох буюу гинт зогсоход хүртэл шуурхайхан цааш алхах зуура гэдэргээ эргэн харсаар нилээд холдоод нэгэн хэсэг сэтгэнэн ажиж зогсовч, машин далдорхын сацуу аимшгийг мартаж хэвийн байдлаар тонгос тонгос алхлан газраас юухан хээхнийг түүн. Тэр хоёр үргэлж хамт явна. Нэг нь нөгөөгөөс өчүүхэнч тасарвал гуруу гуруу гэж бибиэн дуудана. Эд эх нутгийнхаа хүн мал эргэн тойрны үзэгдэл бүхнийг таних учир айх юмгүй амар жимрээр шар наран бор хоногийг өнгөрөөн.
Өдрийн бэлчээрт олсон бүх нээн хуваана. Шөнийн хэвтэрт ээлжлэн манаанд гарна. Ингэж үргэлж хамт амьдардаг салшгүй хос, сааршгүй анд нөхөд байжээ. Тэр хоёр хаврын хатуу үлрэлийг эсэм мэнд өнгөрөөн, зуны сайхан цагийн босхийг алхава. Өргөн тал өнгийн цэцгүүдээр хучигдаж, болжмөн шуу хайнууд бутны ёроолоор үүр засж эхэллээ. Мөнхөө хоёр тогрууч гэдэн гэдэн алхаж, дэми хэсүүчлэхэн зогсон эрээн сахиур элбэгтээ элсэрхэг нэгэн дэнж хавьд тогтуухан байдаг болсон бөгөөд түүнийн зөөлөн элсийг хонхойлон засж, савл хийвэл хэвтэж байх нь үзэгдэн. Анхлам цэцгүүд найгсан аялуун зуны нэгэн өдөр байлаа. Орхных талд ногооны цэнхэр унаар татаж, алсын бараад зэрэглээнд цөөмөлдсөн. Алстява тэмээн хөсөг уултай сацуу өндөр болон шовоогоод бас дундуура тасалдан дэнжигнэн. Багууд болохын хэр замын тоос бужигнан дэгдэж, түүний дундаас нэгэн машин гарч ирээд хос тогрууны зэргэлдээ утаа хайлуулан урагш хоош ухсхийн тар түр зогссны дотроос хэдэн хүн гарч ирлээ. Тэдний нэг нь хэвтээ тогрууны зүг хэд алхаж оцойн суухад босоо байсан тогруун яах гээд байгаа юм бэ гэж сэжгэлсэн янзтай цаашаа холдох зуураа ижил тийшээ хандаж, босх юм биш үү, цаадуулч нь ямархан л улс бол та гэсэн дохио өгсөн боловч хэвтэж буйна. Гэмгүй биднийг яавал гэж дээ гэсэн байртай итгэл дүүрэн санаандчгүй хэвтсээр байв. Бутны ёроолоос балжмар шувууха эрвсхийн нисч агаард тогтохыг хүсэх мэт дэрвэн байж, 50 цагийн уяхан дуугаа дуулан жиргэнэ. Тэр дуунда эви хөөрхи ангай хаанууд минь ээж нь удахгүй мөдхөн очно, эрээн далт эрвээ хийнүүдийг элбэг дэлбгээр түүгээд очно гэж дуулна. Гэнт чивс гэсэн чимээ гарч дарийн муухай үнэр ханхалав. Хэвтээ байсан тогруу ухсхийн босч нисхийг завдан гүйсэн боловч газраас хөөрч чадсангүй. Өрөөсн жигүүрээ хэд дэвэд ойчив. Энэ үе өндөр дээрээс болжмор шуухай жиргэн жирг сээрл боловч дууны өнгийг өөрчилж хөөрхөн бор ангай хайнууд минь хүзүүгээ дарж хөдлөлгүй хэвт алаг бор ангай хайнууд минь амаа хүмхэж чимээгүй нуугт гэж түгшүүр зарлан жиргэлээ. Машины дэргэд сүйдгэнх хүмүүс тогруу унаж үзэгдэх бараа тасархад мэргэн буу байна, за явцгаая гэлцэхэн сонстаад удалгүй гаж буруу тэр машин газар дэлхийг доригтл хажигнаж пажигнсар далд орлоо. 2. Бооны дуугаар нисэн холдсон тогруу ижлийнхээ дэргэд эргэж буумгц ийш тийшээ харуулдаж аюул сэрэмжлэх байдлаар нэгэн хэсэг зогсоод, бос эндээс холдъё гэсэн шиг цааш алхахад нөгөө нь арайхан хөл дээрээ өндивч өрөөс нь далавчин салбайтал унжсан өвчүүн талын өдн олуур нь цуснд зуурлдсан байв. Энэ хоёр юу болтхооч замаас холдохыг шээджээ. Эрүүл нь намайг дагаад яв гэж угаа бололтой хэд хэд алхаад гэдрэг эргэн харна. Шархтай нь түүний хойноос өрөөсн жигүүрээ чирсээр гэлдрэх боловч байн байн хэвтэн. Хэвтэх үед нь түрүүчийн тогруу эргэж түүний дэргэд ирээд нэгийг ятхан хэлэх мэт толгой гудайн зогсно. Тэгээд тэр хоёр дахин цаашаа гэлдэрнэ. Эрүүл өвчтэй энэ хоёр тогруу ингэж явсаар замаас нилээд зайдуу байгаа өтгөн дэрсэнд хүрч үзэгдэх бараа тасарлаа.
Тогрууны хүч чигүүртэй байдаг. Хүч чадал бүрэн үед салхийг уруддаггүй, харин сөрөн нисч уулыгч давдаг, үүлийгч нэвтэлдэг. Хүч чадал бүрэн үед чийг ханхалсан бөглүү газар ойрддаггүй, харин холын бараа ил харагдах аль өндөр денжийг зарддаг билээ. Гэтэл ижил энэ хоёрын нэгэнд үнэхээр гай тохиолджээ. Жигүүр хугархай шувуу явлаа гээд хаан хүрх, зүгтаалаа гээд юу базаахажээ. Арга буюу нэг мөчч болсон амьд явахын тэмүүлэлээр далд газар нуугдсан хэрэг биз. Ижлээд эрсэнд хэвтүүлээд эрүүл нь ийш тийшээ явж эдэж тэжээл түүн. Олсон олзоо хошуундаа зуун авчирч ханийнхаа амнд хийж өгнө. Аз тохиолдвол амьдралаа үүрд холвсон энэ минь эдгэрч юу магад гэсэн итгэлээр аль амттай зүйл шин ургамлын үндэс үр буурцаг олохыг хичээнэ. Оройн бүрийн нөмрөн ирж сэрүү татах үйс шарахтай тагруу үндийж ижлээн даган цааш гэлдрэв. Бодвол харанхуйд халахлагдаж газар дөхөхийг хичээсэн хэрэг биз. Чухам хаан хүрхээр зорьсныг бүү мэд. Жигүүртээ үйдсэн бол хэдхэн гуаглаад л уулыг давдаг билээ. Жигүүргүй болсон шууд уулыг давах байтугай урд хотгорыг ч гатлах нь хэцүү даваа болжээ. Эхлээд нэг, дараа нь хоёр, гурваар тодорн тодорсоор тэнгэрийн мандалд түгтгэн одод мичит мяралдсан төглөө. Одны олонд огторгуйн уудмын уйтан мэт газар тэнгэрийн уулзалт хүртэл өдий төдий одод гялалзаж орчлон дэлхийг ширтэх боловч зовлонд нэрвэгдэгсдийг огтхон ч хайхрахгүй нь харамсалтай. Тэр хоёр гэлдэрсээр яваад бяцхан цөөрмийн эргэнд хүрч зэгсэнд шурган дахин хөвтлээ. Ядарсан амьтдад унд болох ус олдсон нь яамай та. Өндөр тэнгэрийн уудам зайд багтаж ядсан мянга мянган одом ичэд өчүүхэн цөөрмийн усанд цөмөр бүгдээр багтан тусч түүний гүнд гялалзах нь сонихон. Энэхэн экшэнд цөөрмийг ус ёроолгүй гүнзгий юм шиг харагдана. Эрүүл нь өвчтөнхөө биеийг шөнийн хар чигээс халахлан халуун далавчаараа нөмөрч хевтв. Шөн урт уйтгарлан гонсойж олныг бодох цаг их уй гашууны хэмжээгээр түүний нүднээс нулимс гардагсан бол тэрхэн цөөрмөөс баггүй усан цүнхээл тогтгсон. Гагцхүү түүний усан амсамгүй шорвог болох нь давсных биш, эмгэнлийн гашууных байх бизээ. Хүн гэдэг уужим сэтгэлтэй, окторгүйн бүх оддыг багтаасан энэ цөөрмөсч гүнзгий ухаантай байх ёстой. Гэтэл даанч яавда. Бид хүнд ямар хор хүргэсэн билээ? Харин малын бэлчээрийнх нь ургамлын хортныг түүж, баян дэлгэр нутгийн бараа чимэг болон явдаг биш билүү? Махыг минь иддэггүй, арсыг мань ашигладаггүй атлаа юунд буудав? Буудах бай мундаа юу? Зугаацах цэнгэл ховордоо юу? Энэрх өрөвдөх, халамжлах хайрлахыг яагав дэ? Гэж гомдно. Байн байн халаглан. Монгол газрын зуны шүн богинохан байдагсан. Гэтэл энэ шүн зовлонд учирсан тогрууны бодолд маш урт. Амьдралдаа өнгөрүүлсэн бүх шүнөөс нь урт юм шиг санагдана. Хамгийг халахлсан харанхуй өдрийн гэгээнд уусан арилах үед хөөрхий энэ минь тэнхрэх болов уу гэж гордон. Нарыг хүлээн
өдрийг хүлээн. Энэ зур эрт идүүгээг эргцүүлэн санлаа. Туулж өнгөрүүлсэн зам нь нүднийн өмнө дурайх шиг болов. 3. Өнгөрсөн жил билээ. Намрын сэрв татаж, өвсний толгой шарлах үйс олон газрын тогрууд орхны хөндид цугларч, баян гэрийн хоньноосч хавгүй олноор сүргэлэв. Ишээ ганхуулсан тарайн төрөө намилдсан халиурч, салхины айсаар давлгаалан долиг олно. Амттай будаа газар бүр өдөржин шүнжин идэвч барагдашгүй элбэг. Үнэхээр тогруу бүхэн цэнгэлийн далайд умбахажээ. Гэтэл хашир тогрууд одоо явлгүй горьгүй. Цаг оройтхон нь шүү гэд нисцгээн. Энэ сайхан нутгаас илүү ямар газар нүүх гэсэн гэд үртүлэн хойш суун. Зарим залуу тогрууд хөгштөө даган нисвч уул давхын үйс гэдрэг буцна. Тэдний хойноос аав ээжийн хөөн ирж явъя гэж аргадна. Энэ мэтээр олон дахин нисч, олон дахин буцаж урагш хойшоо холхсны эцэст намрын эхэнд саснаар сая өмн зүг бүгдээр ниснэ санлаа. Өвөлчин өл хоолгүй амар тайван амс хийх аятай оронгүй үргэлж ийш тийшээ хөөгдөж байсны харгайгаар арьс яс болтлон эцэж цуцсан учир их говийг туулахад үнэхээр хэцүү байлаа. Гэвч төрсөн нутгийнхаа захыг эрх биш үзээд ойчно гэж жигүүрийн хүчээ хөвчлэн зүтгэсний ачаар сансандаа хүрч номин хөхийн говьд орж чадлаа. Тэгээд бяцхан сайдмын эрэгт боов. Тэнд баахан зуур амс хийгээд хөдлөх гэснэ нь хөл нь хөх шаврт шигдчихсэн байв. Хөхүүл хөх шавртай тэмцэлдэж хүч чадлаан барсны эцэст улам ундаасан өлсөж ядарлын туйлд хүрээд үхлээ хүлээж байтал нь морьтой хоёр хүн айсвэ. Тэд нараас зүгтэн ам гарах аргалга дэмийл хүзүү дохин мөргөж хэвтв. Тэр хүмүүс мориноос бун ойртож ирээд нилээд харж зогссныхоо дараа тэднийг шавраас гаргаж хуурай денж дээр тавиад давхин одсон билээ. Энэ нэгэн учирлыг санахдаа өндөг байхаас эглэн өсөж бойдсон өлгийн нутгийнхан шиг ивэлтэй сайн хүмүүс хаанч байдгүй юм байна. Гэмгүй бид нарыг хорлох хүсэлтэй хүн Монгол нутагт лав байхгүй. Харин ижлийн минь жигүүрийг гэмтээсэн тэр итгээд энэ дүүрэн бууцнаас зайлахгүй. Хэвтээ хөх тогрууг ургаа хөх чулуу гэж ташааран харж болох юм. Хүний хараа тогрууныхаас муу учир давхар шилэн нүд хийдэг байх нь л дээ. Иймээс хэрвээ хүн ойр үзэгдвэл их зан гарган хэвтэж өнгөрүүлэх нь хүндэтгэлгүй хэрэг болох тул даруйхан босож олонтаа бөхсхийн амрын ирж тогруу гэдгээ таниулах нь чухал юм гэх зэргээр урдах хойдох элдвийг бодон хэвтэлнэ. Тэнгэрийн зүйдэл эргэж огтргүйн од мичид ов тов болон харагдах нь үүр цайхын эхний тэмдэг байв. Өөрийн туяа татавч наран цухихгүй удах нь Монгол орны баялагын далай орхны хөндийн тэнүүн цэлгэрийг хөндлөн гулд гээгүүлэхээс зүрхшээж байгаа мэт. Удаж удаж уулын оройд улаан наран сайн нэг тусч өвчтэй ханаа өөрийн биеэр жигнэн дулаацуулж хэвтэх хөөрхи амтны хүслийг хангав. Энэ тогруу эрүүл боловч сэтгэлийн шарахтай. Ижлийнхээ төлөө элэг эмтэрнэ. Шүнж шанална.
өдөрч шанална. Гэвч зовлонг минь нар, уул, цэцэг хуваалцах болов уу гэсэн шиг гэрэлт өдрийг хүсэн хүлээжээ. Урдийн адил цэлмэг өдөр болов. Наран нилээд дээр гарах үст хүнд бийтэй том амтны хөлийн чимээ ойртон сонстож нисхийн зав өглөгвөй нэг юм дэрэгдэн ирэхийг ажиглавал хуучвтар хөхтөрлгийнхээ хормойг шуулсан том дуу гуталтай толгойн үсгэн дэрчгэр чихтэй дүрсгүй янзын боловч сэргэлэн хурц нүдтэй нэгэн хүүхэд ажээ. Түүний барьж яваа шилбүрийг үзмэгцээ өнөөх тог руу ухсхийн босч хэдэн алхмын цаана зайлан очоод олонтаа бөхс хийх нь хончны мэндийг асуун хутаг өршөөл гуйж байгаа мэтээ. Үнчин өрөөсөн үгээгүй ядуу өлбөрсөн ядарсан бүхнийг өрөвдөж үздэг тэтгэж тэнхрүүлдэг угийн удам сайтай малчин ардын хүү хончин хүүхэд тэр шархтай тогрууг нэрвхийг огт хонч бодсонгүй. Харин яавал түүнийг бүтэн далавчтай болгож нисэх чадал олгох арга сөвгчлэхээр хургны хугарсан хөлийг аршааны шавраар эмнэж эдгэрүүлснээ гэнт саналаа. Дөрв. Орхны саруул хөндөд алтан тарай намилзан хийсэж хөдөө хээрийн ууданд хөх шанамн цэцэг дэлгэрсэн эргэх уйрал ээлжит намрын нэгэн өдөр байлаа. Танан цагаан хонин сүрг шаргалтан харагдах ухааг бүрхжээ. Сүргийн дэргэдээс хончин хүүхэд холын барааг сарвчлан. Түүний хурц нүдэнд хярийн оройн адуу голын захын үхэр цайдмийн хүндид бэлчээрлэх тэмээд заадах даваг өгсөх морьтой хүмүүс илхэн харагдана. Мөн түүний сонор чихэнд номтын хөдлийн цаанаас машины чимээ номгоны талын дундаас тракторын дуу хөнгөнхөн тодхон сонсогдно. Хонь бэлчээрийн хязгаарт хүрч тогтоход хончин хүүхэд чулуугаар хот гэр барьж тоглож эхэллээ. Эхлээд өөрийнх, дараагаар нь өвгөн аавынх, эцэст нь ахынх гэж гурван гэрийн буурийг өнгийн сайхан чулуугаар өрөв. Тэдгээрийн дунд хоньны хашааг ногоон цахиураар дүгүрглэн барьлаа. Өөрийн гэр болгож хүрмэн чулуугаар зассан хүрээний хойморт хатан цагааны хэсгийг тавиад энэ автар түүний дэргэд хүрэн гантгийн хэлтэрхийг өрөөд энэ хүлээн авагч гэж өөрөө өөртөөгөн ярилцсаар ор дэр аяганы шүүгээ айргийн хөхүр тулг тогоо зэрэг гэр доторх эд хогшлон цөмийг янз бүрийн чулуугаар дүрслэн байршлуулав. Энэ мэтчлэн бусад гэрүүдийн дотоод засал гүнзэл морины уяа зэргийг зүг чиг тоо байгаар нь бүрэн дүрслээд эхэлсэн ажлаа нь дуусч санаа амарсан байдалтай цэлмэг өдрийн цэвэр агаарыг цээж дүүрэн амьсгалж суун босон эргэн тойрныг ажиглана. Хөх октргүйн мандал өндөрт мянга төм Сайберийн хол газар сая саяын цаадах тоогоор химжигдэх алст зэнхэрлэн хараа булаахан хончин хүүхдийн ирээдүйг зөгнөх сониуч оюунд октрвын нисгэгч Гагарины аяллыг санагдуулна. Бас одон гарагт чухам хизээ хэн очих болоо гэж бодохын сацуу сургууль эхлэх цаг ойрцсныг гэнт санаж сэтгэл баярлна. Намрын бэлчээрийн соргог ногоонд ирсэн учир хонь тогтвортой ажээ. Гагц хүү зүгийн муугаас өржүүлээсэн зэвүүн салхитай үүл бөөм бөөнөр хоошоо нүүхэн ойрын өдрүүдэд хур орхийн тэмдэг цас ч орж магад. Энэ нутагт намрын сарууд үнтэй
Тарган намар удтал үргэлжилдэг боловч тэнгэрийг итгэхэд хэцүү. Урж салхилсны эцэст хүйтэн бороо заримдаа бүр цас хаяханч тохиолдоно. Ойрхон газар хончны бүр дэргэд гинт тогруу дуугарв. Тогруу ингэж дуугарвал тэнгэр яахыг зөгнөн гэдэг билээ. Орхийг үү аль эсвэл цэлмхийг үү гэж бодсаар хончин хүүхэд өндийн харвал хоёр хөх тогруу явглан гүйж тэд нарын хойноос сүүлээ хавчиж амаа ангайн шүлсээ гожуулсан муухайгаас муухай нэвсгэр дайхтай нэг мө хөглөгөр хөх чон харайж явхачээ. Тогтун байсан хонд үргэж хуйлрах чимээгээр чон тэр зүг ухсхийтэл өнөө хоёр тогруу яран нисэж өмнө нь буугаад араатны анхаарлыг өөрсөд тийшэн хандуулна. Чонын хөөж гүйцэж ирэх үйст өнөө хоёр нисэн холдоно. Ингэсээр яваад тэр хоёр өнөөх муухай чоныг дагуулан холдуулж далд оруулав. Хос тогрууны нэгнийн далавчийн байдал тэмдгэр саяхан эмчилж эдгээгээд ижилдэн нийлүүлсэн тогруу маань мөн гэж хончин хүүхэд таньсан бөгөөд гэртээ эрэхт нь тогруу хөөж явсан нэг галзуу чон лүн толгойн ард саяхан хороогдсон гэдэг тухай мэдээг тэндээс ирсэн нэгэн хүн ярьж суулаа. Эргэх үлрэлийн нэг ээлжит намрын туйл боллоо. Айлун сайхан намрын айсын зөөлөн салхинд алтан дарааны залаа ахин намилдсан хийсэв. Орхны сарул хөндөд давлгаалан долгиолсон ургацын баян далай дээгүүр нэсэн өнгөрч буй жигүүртний сүргээс хос тогруу цойлон гарч өндөр окторгуйн гүнд удтал элэн хальж эргэн тойрон нисэх нь эх нутгаасаа салж ядсны тэмдэг ажээ. Тэр хоёр цөөрмийн эрэгт тарайн талбайд төрсөн дэнж дээрээ дахин дахин бууж өдр хоногоор удаж түдсээр нүүдлийн шуудын хамгийн сүүлд өмнө зүгийг барьж нисэхтэй өвлийн хүүтнийг өнгөрүүлээд үүрд энхийн орон баян дэлгэр нутагтаа бас л дахиад ирий. Энэрлийн далай болсон Эхэн Монгол газрын маань сүр сүлд нь улам бадарч сүү шиг цагаан сэтгэлтний хиймэр цог залин улам мандаг гэж ерөөлийн дуугаа дуулснаас үзвэл ухур мөчд буюу нүдний хараа муутай ганц нэг анчны алдаа гэмийг ойлгож мэдсэн зайлшгүй. Цаг цагаар захилдаг хөхөр байдаггүй. Эргэх үлрэлийн нэг ээлжит хавар дахин ирлээ. Довын өнгөрт шар цэцэг цухих үйс, нүүдлийн шуудын төрүүч нь үзэгдэвч, тэдний дунд дэрчгэр чихт хүүхдийн хуучин танилууд байсангүй. Хамгаас түрүүнд л ирэх ёстой. Тэр хоёр тагруунд чухам ямар саад учирсныг бүүмэд. Ямар ч саад тодгортой тааралдаж болох алсын газар одсон билээ. Хэрвээ замдаа эцэж цуцаад ойчход хүртэл тэд нарт хэн нэгэн тусалдаг болов уу? Чухам хаан газарцнаас л хамаг хэрэг шийдэгдэх бойцаа. Зохиолог бичсэн дондгийн цэвэг мэд. Зохиолог уншсан Эрхэн Баярын Баттарч. 2024 оны 7 дугаар сар.